За ярилцлаа. Энэ хөгжлийн бодлого төлөлтийн одоо энэ тогтоолтой холбоотой ажлын хэсгийн гишүүн. Тэгээ тийм учраас энэ тогтоолыг бол дэмжиж байгаа. Гэхдээ бас нэг хэлэх зүйлсүүд байгаа даа. Энэ хөгжлийн бодлого төлөлтийн хуулийг чинь сая өмнөх парламент үе 5 сарын 7-нд шинчилэн батлаад энийн дээр үндсэн хуулийн дагуу бодлого төлөлтийн төв байгуулалттай байна гэж батлаад энээсээ 2 сарын дараа яг энэ одоо үндсэндээ нолох 7 сарын 7-нд тэр заалттай өөрөө хүчингүй болгоод одоо үндсэндээ хөгжлийн бодлого хариуцсан нэгдсэн зангидсан газар байхгүй болчоод энэ тогтоолын асуудал гарч ирээд байна. Тэгэхээр эндээс хэдийгээр энэ хууль тогтоол энэ олон зүйл байна зөвч гэсэн үндсэн асуудал нь ерөөсөө тэр эрх баригч хүчинд өөрт нь 2 сарын дараа энийг ингээд өөрчлөлт явчиж байгаа. Дахиад эс хамгийн гол нь тэр намын дарга ерөнхий сайдт нь яг энэ чиглэлээр тийм хүсэл зориг яг энийг хөгжлийн бодлогын асуудлыг өндөр түвшинд тавиад ингээд явчих гэдэг хүсэл зориг нь байхгүй харагдаад байна л да. Тэгэхээр ийм тохиолдолд энэ хууль маань хэрэгжих гэдэгээр зүйл очиад байна л да. Өмнөх нь өөр нам биш. Өөрөө гаталчаад 2 сарын дараа энэ байгууллага авч хийж хагаад шалуур сангийн яамд аа юу гэдэг нь касын өөр нэгтлэн бодохын газар та хөгжлийн бодлого хариуцуулаад явчиж байгаа. Тэгэхээр эндээс одоо гарч байгаа асуудлууд чинь маш олон зүйл тодорхой байгаа шүү дээ. Манай Монгол улсын хөгжлийн бодлого хаашаа яваад байна? Эцсийн эцэст хөгжлийн бодлого гэдэг чинь цаг хугацаа хөрөнгө мөнгө гизгаартаа дуунд төвлөрөхөө гэдгээл гарах гэж юудаг. Тэгэхээр Монгол улс юунд төвлөрч байгаа? Монгол улсын засгийн газар энэ 4 жилд юуруу чиглэж ажиллаж байгаа гэдгийг яг үнэндээ ард ирээд байхгүй бид энэ 16 мэдхгүй л байгаа шүү дээ. Нүүц болж байгаа яг юуруу бүхчээр одоо цогт өхий. Тэгэхээр чинь эн чинь өөрөө дахиад явсаар явсаар байгаа тэр хуулийн асуудал, тогтоолын асуудал биш л болж хувирчээд байна л да. Тэгэхээр энийнд би бол асуулт биш. Энэ бол ингээд дахиад өмнөх гишүүдийн хэлж байгаа та санал байх ба энийнд бид арай өөр өнцгөр хандахгүй бол бахан юм шиг үрдүн багтаал гэж хэлэх гэсэн. Арай өөрөөр хандах хэрэгтэй болж хувирчээ. За зөвтгөл гэж үг хэллээ. За одоо ерхэн бүшүүн сайн хүүгийн Ганбатар